Монголын утга зохиолын хөхсөн бүр оргилуудын нэг. Үргэлжилсэн үгийн их мастер Намсрайн Банзарагч. Богд очирваа нь отхон тэнгэр хайрхны баруун суганд буюу Завхан аймгийн Алдархан сумын нутаг Часаргантын өвөлжөө химэх газар. 15 дугаар жарны сүүлчийн 58 дахь модон үхэр жил. 1925 оны өвлийн эхэн сар буюу Зул сарын 17-ны үлзит сайн өдөр эхин хевлигээ сумж. Нутгийн эрдэм номтой ламаар эдэслүүлж, Банзарагч буюу 5 сахиа нэрийг өвлөж, ертөнцийн дансанд бүртгэгдсэн бүлэгөө. Зам романы хэмээн алдаршсан Монголын зохиолчдын эвлэлийн болон Назаг Доржийн нэрмжит шагналт Намсрайн Банзарагчийн туулсан амьдрал туурвсан бүтээл нь Ариван. Эрхэм зохиолч маань хэдийвээр Завхан аймагт бага насаа жирийн хүмүүсийн дунд өнгөрөөсөн авч хувь тавилан нь Дундгов аймагт ажиллаж амьдрахыг заяаж. Дотоодын ба Хязгаарын цэргийн төв сургуулиас гарч эгч дайрын хүүгэн бараадж хөргөн ах сам сүрэнгийндээ Дундгов аймагт ирсэн бүлэг. 20 хэдхэн настай зохиол бичгийн авьяаслаг хүү сэргийлэгч бас Чойбулсан сонинд ажилласан билээ. Чойбулсан сонин бол 1948 оны 5 дугаар сард гарсан сонин. А би бол бас 1948 оны 5 дугаар сард төрсөн. Тэгээд миний ажил амьдралтай насан туршид ингээ холбоотой байдаг энэ сонин бол яг одоо сонинтойгоо бол би ч гэсэн энэ жил бол манай сонины 60 жил яваа болно. А тэр үед энэ Банзар хэдэг магуу хүн ажиллаж байсан нэг ара бол бид нар бахархдаг. Үр үндсийн ямархуу тавьж өгснөөр ажил сайхан байдаг. Манай Чойвсэн сон одоо Улаантуг сонин боллоосон үед нь би ажиллаж байсан л да. Тэгээд тэрнээс хойш бол манай сонины үйл ажиллагаа бол үргэлж сайн байсан. Ийм сайхан хүмүүс ажиллаж байсан учраас энэ сонины бол үргэлж сайн явж ирсэн гэж боддог. За Монголын зохиолч тэмдлийн хороо жил бүрийн хавар залуу зохиолч зөвлөгөөх 7 хоног гэж явуулдаг байсан юм. Тэр 7 хоногоор Банзарч байтай зөвлөгөөх анхгүй танилцж байлаа. Тэгээд тэрнээс хойш бол Банзарч бай дээр хот орох болгондоо очиж эцсийн юм үзүүл зөвлөгөө авдаг. Мөн утгуцхой сонинд одоо эвлүүлж өгнө гэж авьяач өгдөг юм байсан. Ингээд Банзарч байгаад хоёр бол нэлээд дотн танилцсан. Тэгээд 1969 онд аймгийн номын сан Банзарчхан хошуу цагаан нутаг ормооноор үншигтийн баг хурал хийж Банзарчхойг өрж ирж би тэр ормооноор бол илтгэл тавьж байсан. Тэгээд Банзарчхой бит хоёр миний Ататүрк сумын нутагт байдаг сүм хөгөрдөнд очиж тентхийн нэгдэл дундын амралтаар орж айлуудаар хэсч ингээд одоо 2-3 хоног явж байсан. Тэгээ Банзарагч гой бол одоо их тийм алей хошин яриатай хинтэй ч одоо ийм сайхан хүнийг одоо дээр дор гэж үзэлгүй ярьдаг. За анх одоо зохиол бичиж байгаа бидний бол чиг зүгийн олохын талаар энэнд юу яаж бичвэл энэ хүнд одоо тэр чиглийг нь олж энэ цаашаа явах байх гэдгийг одоо их анзаарч мэддэг тийм гэрхай мэдрэмтгий ийм хүн байсан. Тэгээ энэ ч гэсэн одоо өөрийн зохиол үдээлүүд их гардаг. Хин ч ажиглахааргүй бид бол хажуугаар нь явдаг мөртгөө мэддэггүй тийм одоо зүйлүүд бол зохиолд нь одоо маш нарийн ширин одоо детал болж одоо гарсан байдгийг бол уншигчид бол одоо сайн мэдэх байх гэж бодож байна. Отхон тэнгэрийн хүүг гэрэл гэгээтэй хувь тавилангийн үл үзэгдэх хутсаар татаж шангаасаар зэнхэр зэрэглээтэй дэрэнгийн бор толгод дунд хурдны морьунаж ум марзай хадааж явсан хожим нь Дэлхийд нэрд гарсан уртын дуучинтай учруулсан юм. Энэ нутагт эхнэр Норб Банзад, охин Дэнсма нартайган анх албаны герт удам дамжих гал голомтон бадраасан. Залуу хосууд ажил тайч авьяастайч байла. Зохиолч мана Цэрмаагийн баяр жүжигийн зохиолоо бичиж улсын уралдаанд 2 дугаар барь эзэлж мөнгөн шагналыг авлаа. Бичээч байсан Норб Банзад маань тэр минь ардын богино дуугаараа авьяасан харуулсан юм. 1957 он тэдний ихний амьдралд цоошин түүхийн үүд нээлээ.
охин дээр маань мэдлж хоёр охинтой өнөр айл боллоо. Нор банзад нь Москва хотноо дэлхийн залуучууд оюутны 6 дугаар их наадмаас алтан медаль хүртлээ. Монгол их орныхоо нэрийн хууц нь болж олон жил явсан. Монгол улсын хөдөлмөрийн баатар, төрийн соёр холт, ардын жүжигч, Азийн Фукуокийн соёлын шагналт, зууны мөнлэй уртын дуучин, намжилын нор банзад энд дуулсан сэрүүн сайхан хангайг нэгдсэн үндэсний байгууллагын ЮНЕСКО-д хүн төрөлхтний соёлын өв болгон хадгаллаа. Норвого дэлхийн залуучууд оюутны их наадамд үдээд хөхнөөсөн гараагүй дэдэр маяганд тэврээд 7 настай дэнс маяган хөтөлсөн аавд бас л баярт мөч тохиолоо. 1954 онд зохиолчдын эвлэлд элссэн. Эрхэм зохиолчийг дунд говьёс татаж Улаанбаатар хотноо утга зохиол урлаг сонины ажилтан боллоо. Сайн базрагчийг 50-д оны ихэр бид танилцуулсаа. Бид бол утга зохиолд ойролцоо орж ирсэн юм болсод. Тэгээд дунд говьд нэг очсон чинь аймгийн прокурорт туслах прокурор өчвөл тийм ажил хийж ирсэн. Дараа нэг очсон чинь соёлын хэлтсийн дарагч болсон байдаг билүү. За ингээд аймаг дээр одоо очиход чи нэг аймгийн зохиолч цуглддаг, бид цуглж уулздаг. Ингээд танилцیں۔ Тэгээд сүүлд очиход бол тэр Цэрмагийн баяр гэдэг жүжиг уралдаан баяр шагналд эзэлж шагналд авч тэгээд манзаргч ин одоо бас нэг өргөжлөс үгийн зохиолчоос гадна бас тайзэлэгч юм бүтээлийн авяас нь илэрчсэн юм цаг. Тэгээд танилцсан. Тэгээд дараа нь эдних Лазарши хотод орж ирсэн. Тоцхон сонин ван соёл гэдэг үг урдаа дэрэндээ тэр нэртэй болоод тэгээд тэр хоёр тэр соёлын талаас нь хоёр хүн ирсэн. Нэг нь манай банзэрэгч, нэг нь ламсар хоёр тэр хоёр нэг нэг ширээ сандалтай нэг зургийн аппараттай. За тэр нь одоо сонины өмч болгож өгч байгаа зургийн аппарат юм байна та. Ингэж ярид бид нэг өрөөнд засгийн газрын ордонд
нэг өрөө цууж хамт ажиллах болсон. За тэгээд дараа бас учрал өрөөл байшин байлгүй дээ. 40 мянгатад байр авахтаа хоёулаа нэг байшинд орсон. За ингээд цуслан ажлын газар орон байр хамт болохоор бид чи тэгээд ойр татна, их ойр татна болсон. Нарвагийн манай ээж хоёр одоо хоёр их сөрхий дотно найз нар байсан. Би тэр тухай хоёр ээж минь аяга цагаа хавааж удаг байсан гэж. Тэгээд тэдний хууч яриа бол одоо тэгээд өвөл өргөл эхлээд л цуслан дээр өргөжлээд л намар орж ирэхэд мөн хоёр гэртэ өргөжилдэг юм. Хуучин дуустгоо тийм хоёр гөгшин байсан. Тэгээ бид нар бол тэгээ уран бүтээлийн нөхөд амьдрал энэ чанд нөхөд ийм болцоосон юм болсаа. 20 дугаар зууны үндэсний утга зохиолын нэрт дарахан намсрын банзрагчийн тухай нэхэн санах олон учрал бий. Сэтгэлд хоногшсон олон зохиол нь бүхний танил. Их утга зохиолын өргөнд 100 шүлгээрэн орж ирж олбөг жавдаг эзэлсэн нэг юм. Зохиолч банзрагч бол манай орч үеийн Монголын уран зохиолд өргөлсөн зохиолын одоо том төлөөлөгчийн нэг байгаа юм. Тэр бол өгүүлэг 30-аад тууж зам 7-8 арман ер нь асар их өв үлдээсэн юм хүн. Би өөрийнхөө ярианд арманыхын талаар давчхан дурдъя. Банзрагчийн арманууд бол манай улс орны эдийн засаг, соёл, хөдөө аж ахуй, аж үйлдвэр ер нь олон салбарын хөгжилтэй холбоотой. Тэрний анхны асуудлууд, анхны одоо үүсэл хөгжил, зөрчил тэмцэл, Монголд ажилчаанг одоо төлөвлөсөн тухай нэгдлч хөдөлгөөний одоо явц хүмүүсийн хувьсларсан өөрчлөлтгээд их том том асуудлуудыг хөндсөн байдаг. Жишээлхэд 40-р оны жавартаа бол ажилчаангийн тухай, аж үйлдвэрийн комбинатын тухай, хошуу цагаан болохтаа бол нэгдэл дундын үйлдвэрийн тухай, сүлжээний буун дуун гэдэг армандаа бол хувьсгал монголчууд хэрхэн датагдж орсон юм, ардын хувьсгалын ялдар тэмдэг юу авчирсан юм гэх мэтлэнгийн одоо их том том сэдвүүдийг хөнд битсэн байдаг. За миний хувьд бол банзрагчийн хамгийн анхны арман болох зам гэдэг арманы талаар бид уран бүтээлийн одоо тийм холбоотой хамт ажиллаж байсан. Зам арманы редактораар төрийн шагналт доктор профессор Монгол улсын гавьяат багш зэнд ажилласан юм. Октябрийн хувьсгалын 50 жилийн ойгоор зарласан туйлын томоохон бүтээлийг шалгаруулахад Лодой дамбын тунгалаг тамир банзрагчийн зам арманууд шалгарлаа. Уран чадварын шалгуурыг их чухалчилж байсан үед гарч ирсэн том зохиолчийн нэг нь бол банзрагч гоо юм. Банзрагч гоо 60-аад оны эхнээс тухайлбал туучийн зохиолыг одоо бичиж эхэлсэн. 64 онд хөвлөгдсөн тал нутгийн хавар жүлүү туужин би 65 онд бичигдсэн мөнх цул гэдэг туужин би туужийг бол бид нэр дотор нь бас их олон төрөл болгож ангилж үзэж байсан юм. Уянгийн тууж гэж юу юм, сэтгэл зүйн тууж гэж юу юм, хошин шог тууж гэж юу юм, туйлын тууж гэж юу юм ч гэдэг юм уу. Олон төрлөөр 8-9 ангилж үзэж байсан миний тэр судалгаагаар бол банзрагч хойвол тэр туйлын зохиол, туйлын тууж гэдгийн их том төлөөлөгч хүү юм. Банзрагчийн туужуудыг судлан шүүн тунгаасан эрдэмтдийн нэг нь утга зохиол судлаач доктор Ширцэн Даяушүлээ. За намсрын банзрагч гэдэг зохиолч бол одоо Монголын хөвөлнө зохиолын одоо 80 ажиглуудын нэг гэж би одоо хувьдаа их хүндэтгэж явдаг. Энэ хүнээс одоо би суралцсан юм их бий. Хамт ажиллаж байсан. За хамгийн гол нь бол
Саяхан одоо нэг ой тэнд гис юм аа номын санд дээр тэгээд тэнд дээр би үг хэлсэлдэ. Тэгээд үг хэлэхдээ би юу хэлсэн вэхэл ямар ч одоо сайн зохиолч байж болно. Ямар ч одоо эрдэмтэн байж болно. Ямар ч одоо сайн малчин байж болно. Эцсийнхээ одоо хүний хамгийн гол чухал зүйл бол хүн байх нь одоо хамгийн чухал аа гэж ингэж би хэлсэн. Тэгэхээр би энийг бол би ванзагч хойд одоо хамааруулж ямагт одоо бодож явдаг. Хүнийхээ хувьд бол үнэхээр юм одоо жинхэнэ хүн байсан, жинхэнэ уран бүтээлч байсан, том зохиолч байсан. Энийх нь хувьд одоо би хүндэтгэж явдаг. За би ванзагч хойтой одоо 60 оноос эхлээд зохиолчдын эвлийн хороонд хамт ажиллаж ванзагчгаа бол утгацгаа сонд миний одоо маш олон өгүүлбэрүүдийг одоо хэвлэж нийтэлж байсны гадна би тэднийхээр одоо байн очдог. За яг хуу зарим талаа жоохон одоо шагуур хэлэх юм бол бас нэг зохиолчийн одоо нэг минус хасах цэник одоо эхэлсэн үед одоо тэднийхээр очдогч байсан үе би. Тэгээд одоо тэр хоёртой Нарпанц тухай ванзагчгаа хоёртой хамгийн гол нь бол нэг ганц өрөнх юм татхын хажуугаар гол нь уран бүтээлээ ялдаг байсан. Тэгээд одоо хэн Нарпанц тухай бол үнэхээр юм одоо манай чимэдэлжийн одоо гаргаснаар одоо Улсын дууны хатан хаан үнэхээр юм уу Монголын одоо нэрийг дэлхийд яат дуусгасан цөөхөн хүн байдаг. Тэрний нэг нь одоо Нарпанц тухай. Нөгөөх нь одоо би миний одоо ичнээ багш гэж бодож явдаг Лодай Дамгай баг. Тэгэхээр би энэ хоёр хүнийг бол одоо манай соёлын одоо том ойлголууд энэ усудаас одоо би суралцж идэв хүссэн гэж ингэж одоо дотоод бодож явдаг. За ванзагчхан өгүүлгүүдийн хувьд бол тийм жири юм шиг ерөөсөө хүний амьдрал тохиолдог одоо зовлон жагсаалыг энгийн талаас нь их одоо үнэн шилтгээр гаргаж өгч биш чаддаг. Энэгээр их том арчил байсан өгүүлгийн хувьд бол ер нь Монголын одоо утга цохол бол өгүүлэг бичгчдийн бүхэл бүтэн одоо үй байгаа боловч тэдний дотоос бол цөөхөн хэдэн хүн одоо ялгарч гэдэг нэг нь одоо ванзагч хой. Ванзагчхан өгүүлбэрүүд бол үнэхээр юм одоо тийм амьдлал ойр хүний зовлон жагсаал ялангуяа сэтгэлийн найрын нууцыг гаргаж чаддгаар одоо их алдсан хүн гэж ингэж одоо би хөвдө бодож явдаг. А тэгээд их энгийн хүлээд очиход одоо бичгийнхээ машины ад суудсан. Угүй би нэг ийм юм бичих гэсэн юм одоо чи юу гэж бодож байна гэд санаа оноогоо ялдаг. Тэгээд би тэр одоо уран бүтээлийн тухай хэдэн цагаар одоо хууч хөрдөг юм байсан. Тэгээд тэр одоо гайхамшигтай сайхан үеийг би одоо илгээ санахтаа. Угүй өнөөдөр бид нар яагаад одоо ингэж уулзаж уран бүтээл бүтээлэхээ тухай ялдггүй юм бэ? Ягаад зохиолчдын хорон дээр одоо ахмад залуу үеийн усуд бид нар одоо сугалж сайхан одоо өгүүлгүүдэд хэлчих яагаад болдгоо юм бэ гэж ингэж одоо би сэтгэлдээ ялгүй жаахан гонигтай боддог. Тэгэхээр тэл сайхан алтан үеийг илгээ санахд бол өлднэ ванзагч даштаар бид нар бол үнэхэрийн одоо тэр нэг 60 70 оны үед бол уран бүтээл өвлөгчдөн хамт одоо хилцдэг ийм сайхан одоо хамт олон байжээ гэж би сэтгэлдээ их одоо байлж явдаг. Энэ сайхан одоо боломжтой хамгийн гол нь бол өгүүлгэд тусгацсан тэр нэг амьдралын үннийг өгүүлсэн тэр сайхан өгүүлэмж нь миний одоо уран бүтээл их том нөлөө үзүүлсэн гэж би бодоод би тэгээд хэрэг би нэг жаахан гайгүй шиг өгүүлгэд бичсэн бол энэ бол ванзагчхан одоо нөлөө шүү гэж ингэж хэлмээр байна. Тэгээд би энэ сайхан хүний тухай зайлшгүй л одоо нэг дуурах ихтэй болоод тэгээд би одоо энэ 20-р зууны Монголын зохиолчд гэдэг цовлын нэг одоо батыг 25 дугаар батыг намсан ванзагч гэсэн одоо энэ явгаар би өөрөө уран бүтээлийг сайн мэддгэн хувьд энийг одоо ингэж бичсэн. Би энэ одоо завшаанд гэж явдаг. Зохиолчийн ном олон хэлээр орчуулагдсан хэвлэгдэж дэлхийн дивжинд цацагдсан. Банзрагч нь зохиолчд төдийгүй нэртэ сэтгүүлч нийтлж хүн сэтгүүлчийн мэрэгжилд гарсан. Монгол Улсын Эсэргүүлийн Утга Зохиолын ангийг 1971 онд Москва хотны Горки нэрэмжит утга зохиолын дээд бүрс төгссөн мэрэгжлийн зохиолч. Сан хашуу цагаан утаг арманудаараа одны талархал хүлээсэн зохиолч Банзрагч одоо ардын хөсөлийн сэдвэр том бүтээл төрүүхээр мажраараа цуглуулж байна. Төрөөсө хөдлөмөр зүтгэлийн үнэлж хөдлөмрийн гавьяаны улаан тугийн одон гурван удаа мөн алтан гадас одонгоор милаасан. Том сургуульд байхад би номын сангаас салдгүй хөөгдөв юм. Энэ
сүүлийн хэдэн сонин энтриг бол уншлал байсан. Тэгэхээр тэнд энэ улс орн даяар жүжигэн зохиол зарлаа гэдгийг уншчихад тэгэл үлээж байсан бол тэр тухайнтаа миний утга зохиолын дон дайл хөөгдсөн байх л та. Тэгсэн дараа нь дүгнэлээ гэж гарсан. Дундгай аймгийн прокурор энэ ажилтан энэ вандрагч гэдэг хүний Цэрмагийн баяр гэдэг чөчөг Арангай аймгийн Цэнтийн ёлын тайга үйлч хэлв. Ийм чөчгүүд баяр эзэллээ гэж заа нэг юм ундаг хүн байт юм байна. Би гайхаж ирсэн юм. Прокурор хүн зохиол бичтээ маа гэж. За тэгсэн тэгээд л яг хөөдөө миний би тэгээд оюутан болсон 61 онд вандалцгийн анхаарсан юм л да. Тэгсэн их гоё хүн гэсэн. Ягаад нэг хар гөхсч онтой хар дугуй молгой хажууд гэсэн жаахан дарчихсан монгор дуу цагаан залуу харагч байсан. За өнөө энэ банзар шигдэг юм байна. Яг тэрний ур жил үлөө, яг тэр жил үлөө манай нутгийн өхнүүд гэдэг өгүүлгийн төвөр гарсан юм аа. Би өнөө удах цохолын хурхай том мөн аваад уншилсан л байсан. За жүлчээг үйждэг, өгүүлэг үйждэг юм хүн байт юм байна л гэж л танилцсан. Ховзианы ирэх банзарч хоо бид хоёр нэг өрөө зуудаг болсон. Утга зохиол урлаг саний өрөөнд өдөөдөөс хараа сун. Би 1966 онд утга зохиол санд ирэхэд ванзарахч гоё санний ажилтан байсан. Ямар санд ванзарахч гоё нэг уран бүтээлийн чөлөө авсан. Тэгсэн чинь тэр чөлөө авах хооронд нь Сохор Ламсүргүй Сохор юу яхав да одоо алдарт манай Ламсүрэн багш Ламсүрэнгийн оронд нь ажилласан юм гинлээ. Тэг хүн асуусан гэж байна. За юу хийж байна даа Ламсүрэнгийн гэсэн. Энэ утга зохиол сонилд байж байна хөө гэж. Яг юуг нь хийж байгаа та гэсэн мэдэхгүй хөө. Халдсан банзрагчийн хийдгийг л хийж байна гэсэн гэж. Тэг хамгийн гол нь би энд банзаа миний нэрийг төгөн сонин хэвлэл гэдэг юм дээр анх оюутан Бонцгийн Бадарч 33 төгрөгийн ном худалдаж явуу гэж банзаа битсэн байхгүй юу? 6-анд утга зохиол сонинд эрдэнэ багш манамайг зураачаар авдаг. Оцсон чинь нөгөө банзаа байж байдаг. За ингээл банзаа цантраа байт ингээл манай зохиолчд бүгдээрээ батрааг байнарын бичгийн дараа явуухлын нарын бичгийн дараа хөрүүдөлд нарын бичгийн дараа чойжил сүрэн нарын бичгийн дараа утга зохиол сонинд хамтран ажиллаа. Тэгээ банзаа бол их наригантай шохтой тийм хөлдөө. Тас тас охроод ингээд нэг шигтэй их яахгүй нөхцөл алдуур дандаа хүн шоолж наригж байна. Сэдэн дамбай их ай. Яагаад айдгийн их зэрэг банзаа бол далдуу айхтар ухаантай айхтар шог шооч юм гаргана. Тэгээ сэдэн дамбай ганц айлгадаг хүн банзаа байхгүй юу? Сэдэн дамбай хаяа бас жахан халаад дүү хөлзөж том том дуугарна. Банзаа яадгийн хэзэр бичгийн авчаар танилгээд сэдэн дамбаа руу өнөө хийг ингэн. Хой хой гэж сэдэн дамбаа их ай. Бид нар аав ээжээсээ гуруулаа. Тэг хамгийн том нь би. Миний нэр бол Дэнсмаа. Тэгээ дараагийн дунтах дүү маань Дэдэрмаа. Тэгээ хамгийн бага дүү маань Дэлгэрмаа. Одоо тэгээ манай том хүүхдүүдээс болохоор хамгийн том нь маргад гэж охин би. Тэгээд нэг хүү маань дүүгээ маань нэг хүү Америкт сурж байгаа. Дараагийн манай нэг охин бас энэ Сөүлд их сургууль сурж байгаа. За тэдний манай энэ хөргчүүлдэс энэ Гамбалт энэ тэдэр маань нөхөр Гамбалт гэж хүм би. Дэлгэр маань нөхөр Эрдэнэ гэж хүм байгаа. Тэгээд ер нь тэгээ аав маань юу хийв л дээ биднес хийг их багаас наа их эргчүүлээт ингэж их өсгсөн. Бид нүсийг их хүндэлдэг ингээд бид нүс энэ бодлосанаг үргэлж ингэж сонсож идэг. Тэгээ би нэг ганц юм санагийн 3 сарын 8 болохоор аав минь бид нүс танда бэлэг авч ингээд санал асууд. Тэгээ би 3 дугаар ангид эсвэл миний охи одоо юу авахулах вэ гэж тэгсэн чи би
Марктны нэг юм тэр үед нь 25 альбом гэж ирсэн шүү дээ. Тим альбом аваадаг үуч гэл аасан. Тэгсэн чи авч өгөн гэж санаг тэр үед чи 25 төр хүүхэд чи нэх их мөнгө юм шиг санагддаг байсан. Тэгэл хүрээл ирсэн чи бас нэг альбом очихор бас нэг амттай мараас нэдмэр санагдаад нэг тахиа таны 30-ын чихэр өлүүдэ байдаг. Тэрнийг бас аваадаг үуч гэл тэгсэн чи хүрээд хичээлээс өөрөө ирсэн чи ингээд юутай нэг 30 альбом аваад ингээд надад тавьчихсан. Тэгэл хамгийн анхны яргууг ингээд биднес бид буруут аав манд нэг үзүүлсэн. Цасан дараа санх тийм яргуу ургаж гарддаг өөрөө цэцэг ургаж гарддаг гэдэг би анх юусэн үцээгүй. Тэгээд дараа нь очиод нэг юм нарсны ингээд яролд очиод нэг хөвдийн ингээд үнэрлэлтэй энэ их сайхан үнэртэй байд ингээд. Тэгээд биднес ерөөсөл 100 болохоор ч тэгэл цэцэр үнгээд авч яваа жимсэнд их авч өн мөөгөнд ингээд аваад явдаг. Тэгээд аавтай холбоотой дурсамж зүйл их байдаг. За тэгэл орой болгон биднес маш сайхан ном үлгэр ярьж өгдөг. Ер нь одоо хүртэл үлгэр унших их дуртай. Яа тэгэхэр бүр ингээл баг байхаас эхлээд ээжээ хүлээдэг байсан юм уу да. Тэгэл дандаа нөгөө үлгэр ярьж утсан. 32 мод өнө үлгэр 20 шидэт төрийн 27 үлгэр тэгэл гисрийн тухай гэл. Тэгээ зохиолчтой орны ерөөсөн номын сангаас биднес дүрглэл ном авчирч өгч ингээл уншуулж идэг. На ээж тэгэл жоохон бас зэмэлт ингээл орой ингээл уншихаар. Гэ нөгөө хэний хүүхэд нөгөө номын цагаан солиод тусцсан гэдгийг ярьдаг юм байл шүү. Миний хүү битэн ингээл их ном уншиж шүнжөнгөө ном уншинд хичээлээ хийхгүй уншаад байт ингэж болохгүй гэл. Гэхдээ аа бид нүс тийг шилж уншуулдаг. За энэ хэрэгтэй, энэ хэрэггүй гэж бас хамаагүй номыг бас тэгж их уншуулдаг. Тэгээ өөрөө тийм их сайхан зөөлөн хүн байсан даа. Тэгэл хүнтэй ерөөс хүм уулахар ч ерөөс хүм ерөөс мууч болохгүй. Чи одоо өөрийгөө олон өнцгтгээд бод. Тэх юм бол чи аль нэгэн өнцгөр хүмүүстэй заавчгүй яах нь таарчл байх ёстой гэдгийг. Ерөөс хүмүүстэй тэгж муудалцаж болохгүй. Хүнийг муу ерөөсө хэлж болдог. Хүн хүнийг чийсэн хараалгаар ямар ч хүнд нэг сайн чанар бий гэдэг. Тэр нэгэл үргэлж ингэж хараад байх тусам тэр хүн гэдэг нэг гэрэлтдэг чи хараад л байгаа гэж хэлдэг. За би тэр нэг юм ч бас олж харж чадахгүй юм шиг байна. Аав нь бол тэрийг олж харж чаддаг байсан юм ба. Тийм учраас тэр зохиол бүтээлдэн дандаа тэр эмэгтэй хүний ер нь би ер нь тэр зохиол бүтээлдүүд нь уншихад бол ер нь муу эмэгтэй хүн гэж юурээс байхгүй шүү ер нь. Тэгээ дандаа л яах нь тийм сайн сайхан тийм эмэгтэйчүүд төрсөн байдаг. Өөрөө ийм сайхан эмэгтэйчүүдийн дунд өссөн болоод ч одоо тийм бид нус тэгч гэсэн бас тийм байгаас гэж хүсдэгч байсан юм. Тэгээ бид нэр аавынхан дээр хийсүүг үргэлж бодож санаж ингээд явж идэг. Тэгээ сайн хүн болцгоо хамгийн гол сайн хүн л болцгоо гэж тэгжэл хэлдэг байсан. Зам арман гарсны дараа манай зам тээврийн сайт инвшгүй аавыг мань одоо Монголын бүх тээврийн хэрэгслэр үнгүй царчих тийм сайхан үнэмлэхийг гардуулж исэн. Ер нь одоо Монголын ажилчны ажилчин ангийн тухай гарсан одоо их том анхны арман гэж ингэж тооцогддог. За түүнээс хойш аава мань олон одоо сайхан арман сүүлчийн буунд уу. За энэ сүүлчийн буунд гэсэн арманы талаар манай төрийн шагналт зохиолч гармаагаа бол энэ бол дэлгөөн донтой харьцуулах тийм одоо гайхалтай бүтээлээ гэж ингэж үнэлсэн байдаг. Ингээд улирах цагийн айс өртөөний тухай бичсэн байдаг. Аав ээж аавын мань одоо ээж аав бол одоо өөрийн үр хангай нарийн тэл сумаас хайрхан дулаан сумаас бас ингэж өртөөний манжийн өртөөний албанд ингэж их нутгасаа явсан ийм усуд байдаг. Тэгээд Зис 14 гэсэн Завхан аймагт байдаг тэр өртөөнд ирж их олон жил одоо өртөөний алба хааж исэн. Тэгээд энэ ээж аавынхаа гэгэн дурсгал зориулж аав маань энэ улирах цагийн айс гэсэн гэсэн сайхан арманыг бас төрөвсөн алахгүй л одоо хамгийн одоо сүүлчих арман их юм бол бүхтэр улаас гэд ингээд олон одоо сайхан арманууд бол бий. Тэгээ бид нар энэ 25 бүтээлийг бий болохын төлөө одоо үндсэндээ одоо миний бол 5 жилийн хөдөлмөрийн үр дүн гэж ингэж хэлж байна. Би бол техникэр доктороор нүүр хэлбэл эмгэгтэх ажилтаар ажилласан. Тэгээд энэ одоо аавын маань 40-од оны сүүлээс их сүүлээд улсын номын сан бүх одоо улсын архивд ингээд сууж хэвлэж бүтээсэн сонингууд одоо цог сэтгүүл одоо бүхий л одоо сэтгүүл сонинд гарсан материалуудыг нийтлэл сурвалжлах тэмдэглэл энэ бүх юмдыг нь одоо манай бас хүмүүс бол ажиллаж их олон одоо хүний хөдөлмөр ингээд шингэж бүтээсэн одоо ийм сайхан 25 одоо бүтээлийн чуулга юм аа. Тийм учраас энэ одоо бүтээлийн чуулганыг би болоход ажилласан бүхий л одоо хүмүүс сангийнхаа нэрийн өмнөөс их баярлаа гэж ингэж хэлмээр байна. За дээр нь одоо энэ 25 бүтээлийг хэвлэхэд санхүүгийн одоо ихээхэн дэмжлэг тусцаа үзүүлсэн Монгол Шуудан банкны төлөөлөн удирдах зөвлөлийн дарга зоригтод их баярлаа гэж ингэж хэлмээр байна. Нийт одоо Шуудан банкны хамт олонд бас сангийнхаа өмнөөс талархсанаа илэрхийлье. За ингээд энэ номын маань одоо
дизайн зургийг бас өрчүүдийн эвлэлийн хорооны сайхан уран бүтээлчд бол оролцож хийсэн. Ингээд энэ 25 ботиг бол бид нар бол хамгийн гол нь одоо худалдаа арилжаанд бол гарахгүй тэгэх цөөн хуваар бид нар хийвсэн байгаа. Тэгээд энийхээ бол бид нар одоо аавын нэрэмжит утхын чимэг гээд бид нар 80 насныхаа нойд зориулж үргэлжилсэн үгийн энэ тэмцээнийг зохион байгуулж ирсэн. Гэхмэчлэн одоо Монголын утга зохиол тэр дотроо туйсын утга зохиолыг дэмжихэд янз бүрийн одоо тэмцээн уралдаан энэ тэр одоо зүйлд бид нар бол төрүүлсэн хүмүүст нь одоо шагналыг олгож ингэж гардуулж байна гэд тэгээд улсын номынсан одоо Америкийн нэгдсэн улсын конгрессийн номынсан парламентийнхаа номынсан тэгээд дунд хуваа аймгийн болон завхан аймгийн номынсанд бол бид нар энэ 25 бүтээлийг гардуулж өгөх юм аа. Хүмүүний хувь заяаны төр гэж буй хангай төрсэн их зөхиолч говьд мэндэлсэн алдарт дуучин хоёрын амьдралын нийлэх замын уулзварыг Бурхан багш дунд говийн дэрэн суманд байхаар төрөг заяа нь хайрлсан бололтой. Монголын утга зохиолын хөхсөмбөр оргилуудын нэг үргэлжилсэн үгийн их мастер Намсрын Банзрагчийн зохиол бүтээл хэдэн жарныг дамжин өртөөлж үр удмын мөнхөд оршноо.